За. Шинэ жилийн гэр бүлийн хамт Та нарт хамгийн гоё. За. Шинэ жилийг ёлка цуг гэр бүлээ хамтаа чимэх. Жилийн өвөл бэлэг авах дуртай байна уу? Би Багшаа бүгд дуртай. За, өвлийн өвөл за эхэлж уншаад та минь. Шинэ оны мэндийг хүргэе. Аяархан зэрэглэл зурагч та бүхэндээ амтан дүүрэн. Болж мэдэн өөрөө туслана уу? За, залхирч. Хэдүүлээ өвөөдөө туслах уу? Туслая. За, туслая. За, өвөөдөө туслахын тулд хичээлдээ идэвхтэй оролцоо шүү. За. Хичээлдээ идэвхтэй оролцоод хэдүүлээ тэр сүүлд мандаа чинь ойлгосноо? За. Өвөө нь ийм ийм амттан байна гэж хэлээ өвөөд нь. За, ямар ямар амттан байх шиг байна? Би биш. Жүүс. За, ийм есөн шиг амттан байна. Өвөөний эднээс та нарт бэлтгэх гээд байгаа нэг бэлгэндээ. За, даалгавар нэгээ аваарай. Даалгавар нэгээ. Даалгавар нэгээ. За, уншиж ойлгохгүй хүүхдээ багшдаа хэлээрэй. За. За, уншаад хийгээрэй. Чанга уншиж өгөөч. Даалгавар 1. Багаараа хамтарч ярилцаад таван амттан сонгож амттаны нэр хэсэгт бичээрэй. Хугацаа 2 минут. Сайн ярилцаарай, ямар амттан сонгох вэ? Энэ есөөс тавыг сонгоно шүү. Ойлгохгүй багшаас хэлээрэй. Амттаны нэр хэсэг одоо есөн амттанаас таван шиг сонгоно уншиж бичээрэй. За. Сайн ярилцаад сонгоно. Бичээч, нэг нь бичээч. Ярилцаа хэлснийг бичээд байна штэ. Нэгдүгээр даалгавраар бүлэглэсэн баг нь нэг чимэглэл аваад модоо чимээрэй. Даалгавраа баг. Бүлэглэсэн баг гараад модоо чимээрэй. Бүгдээрээ ярьж байгаа бичнэ штэ. За, одоо хэдүүлээ тэрийг нь сонгоё, тэрийг сонгоё гэж ярьж байгаа хурлаач. Танай баг хоцорчлоо штэ. Оо яасан тэгээ хоёр дахь дуусаа гурван баг хурлаа. Хурлаа. Модоо чимээрэй болсон болсон. Нэг зураг гарна шүү. Модоо чимээрэй. За, хоёр баг дуслаа. Алим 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 гэж үзчихэлтэй алим.. Суу хөөе, чи наахгүй хөөе. Нэг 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 ойлгосон уу за яа? За дараагийн дараагийн дуусчих тэгээрэй за. За. Таван амтан нэг сонгочихсон. За, дараа нь хоёроо аваад. Мөн заавраа тийм шүү. Чи удаан хийгээд байна штэ. Баг чи хоцроод байна штэ. Дараалан сурагч бүр гурван сонгож нэвтэрдээ байжээ. Энэ таваасаа гурвын шуухан дэвтэр дээр бичиж, чи дэвтэр дээр өөрөө өөрийнхөө дэвтэр дээр хурдан. Чи өөрөө өөрөө сонгоно штэ. За, багш нар төстэй. Хурдан, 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 ямар удаан. Энээсээ бушуу дэвтрээ нээгээд бушуу бичиж. Хүн бүхэн өөр өөрийнхийгөө л бичнэ штэ. Энээсээ сонгоод хурдан. Тавыг юм уу? Тав амтан. Гурвыг сонгоно яасаа ойлгохгүй. Энэ биш. Энэ таваасаа нэгийг сонго. Энэ таваасаа л гурвыг сонгоод бичнэ бушуул. За. Хоцорлоо шүү танаа баг. Хадын бүх биш дууссан. За, хэн дуусаагүй байгаа? Оо, худлаач. Хамгийн түрүүнд ав. Хамгийн бүх чи дууссан шаардлагатай шүү. Хэн дуусаагүй? Тэгж байгаарай. Чи хурдан бичээч. Дэвтэр нэг бичээч. Бичсэн мөн. Мундаг юм. За, дууссан байна. Багийн бүх гишүүн сонгосон байх ёстой шүү. За, нэг багийн бүгд бичээд дуусчлаа. За. Цааш яаж байна шүү. Дөрөв, За, сүүлийн баг хурлаа. Бас шүү. Оо, ээж чи Одоо түрүүсээ Яасан болов уу? Одоо нэг бодис болж. За. Одоо даалгавар гурваа аваа. За, даалгавар гурваа. За, бүгд заавраа уншчихсан уу? Уншиж багшийнхаа яриаг сонсоорой. Багшийнхаа яриаг сонсоорой. Заавраа уншчихсан бол багшаагаа сонсоорой. За, ингээд даалгавар гурав чинь багаараа хамтарч ярилцаад амттан бүрээс нийт хэдэн сурагч сонгосныг гэсэн шүү дээ. Одоо жишээлбэл танай багаас аль нь сонгосон хүмүүс байгаа юм бол гараа өргөөд яг хэдэн сурагч байна тэрийг таалаа бичиж байна. Ойлгосноо? За. За. Оо, яасан бэ? Яг зөв ойлгосон. Шоколад. Зөв зөв. Одоо тэгэл яваад алим гэсэн гараа өргөөч болно болно. Ойлгосон бол одоо чирээгээ. Яасан бол юм бэ? Сүүлийнхийг бичээч. Чи яагаад арилгаад байгаа юм бэ? Битгий арилгаад байгаа зөв шүү дээ. Одоо тэр сүүлийнхийг асуугаад тавь шууд. Гадил алга байна шүү дээ. За. За, тэгээ багш анхаараарай. За, та анхаарай. Багш заавал өгөхгүй шүү. Би тэгээ барьж шүү дээ. Багшийн зааврыг анхааралтай сонс. За, одоо бүгдээрээ цифрээр бичсэн тийм үү? Одоо бүртгэж тэмдэглэнэ. Бүртгэхдээ яах вэ гэхээр хэрвээ нэг хүүхэд сонгосон бол ингэж тэмдэглэнэ. Сайн хараарай. Хоёр хүүхэд сонгосон бол ингэж 3 4 5 6 7, хэрвээ 8 байх юм бол хаад нь дахиад нэг зураа тэмдэглээд явна л гэсэн. За, одоо даалгавар дөрөв ав. За, даалгавар дөрөв хийгээ. Чи зүйл сонгосон бол нэг зураас зураад ийшээ ингээ явуулж. Тэгээд зүйл зурсан нэмээд яваад энэ зураасаа заа яа. За, багш нар бүрэн шалгана. За, одоо багш наа шалгалаа. Дууссан бол баяр суугаарай. Яасан Одоо би танд За, танаа байж байна. За, танаа молож хийж байна. За, танаа хараа. Одоо багш. Энэ хоёр бол Оо, яасан мундаг юм бэ? За, бали. Бүгдээ одоо явж байгаа юм байна. За, тав аваа. Тав. Аа, тэрийг харж зурна шүү дээ. Тэрийг харж байгаа зур. Энэ дөрөв жүүлсэн дээр ингээд дөрөв нүдтэй шиг будахгүй юу? Жүүлс чи аав энэ юу шүү дээ. Өнгийн аран дагаараа. Ямар ч өнгөөр. Чи өнгийн харандаа ав. Өнгийн харандаагаа аваач. Бутлаач. Өнгийн харандаагаа аваач. Будаач. Өнгийн харандаагаараа будал өнгийн харандаа чи аваа. Чи өсөлтөө Байхгүй. Байхгүй, байхгүй, байхгүй. Байхгүй. Хөөш чи тэрэн шиг буд. Чи яагаад худлаа хийгээд байгаа? Алим дөрөв юм уу? За. Дараагийнх нь. Чипс дөрөв байна. Энэ дээр буд, энэ дээр. Шоколад авахгүй байгаа заагаад. Чипс хоёроо. Нэг хоёр. За. Хоёр бол наач. Чи одоо дахиад тоолоод ирэхгүй энүүгээрээ л будаач тий. Яг дахиад тоолоо суугаад байгаа. Тэрүүгээрээ буд зүгээр. Тэгвэл зөрнө штэ танаа. Дөрөв. Будлаач. За чипс. Энэ штэ. Чи будаад дууссан мó бүгдийг? Энэ таваг уу? Тэрэндээ зааж өгөөч. Хийцэн юм уу? Тараг хоёр дээ. Шоколад хэдэн? Шоколад дөрөв. Ингээд дууссан уу? Жуус дөрөв. Тараг алга байна. Тараг нь алга байна. Тараг хоёр. Жуус дөрөв. Ажил гэж байхгүй шүү дээ. Ажил гэж байхгүй шүү. Чи таргийг гадал дээр зурчих биш. За уртгүй нэвтэр дээр яаж вэ? Дараагийнхаа асуулт бол бүгдээрээ Дэвтэр дээр на. Дэвтэр дээр на. Тэгш энийг одоо дахиад дэвтэр дээр наах юм. Чи тэрийг тийш явснаа. Та хэдийг наагаагүй болохоор багш чинь наалдахгүй те тэр чи. Тэгээ нугалч. Ингээд нугалч. За удахгүй Ингээд на. На. За. Тэгээ энийг ингээд нугалч. Багийн ахлагч нар гараатай бариад гараа. Би өөрийгөө. Багийн ахлагч нар гараа бариад. Энэ ярьж байгаа багаас нь жоохон оноо. Харин би. Даваа. За, нэгдүгээр ангийн ахлагч гараарай. Нэгдүгээр. За, танай овгоос аль аль амтнаас хэдэн өгсөн онцлог бусдад тайлбарлаж өгөөч. Манай овгоос алимыг дөрвөн ухаж сонгосон, чипсийг дөрвөн ухаж, харгийг хоёр ухаж, шоколадыг дөрвөн ухаж, жуусыг дөрвөн ухаж сонгосон. За, яг ингэж гоё чанга тайлбарлаарай. За, одоо хоёрдугаар. Манай алимаас таван сонгосон, галиас дөрөв, тараг бас адилхан дөрөв, шоколад хоёр, жууснаас дөрвийг сонгосон. Гоё яасан бэ? Одоо гурав. Манай овгоос Гурав чинь алимыг нэг сонгосон, чипс хоёр, гал Манайх тав шүү дээ. шоколад дөрөв, жуус тавыг нэг. За, тавдугаар ангийн туршлаа дахиад бичиж чи тав юм. Дахиад бич. За. Манай овгоос алим нэгийг, чипс хоёр, гажил дөрөв, шоколад дөрөв, жуус тавыг сонгосон. За. Манай гурав. Манай багаас алим зургаа, чипс багагүй, бохь дөрөв, гаж дөрөв, хараг багагүй, шоколад багагүй, чихэр багагүй, кофе багагүй, жуус зургаа. За, яасан болж. Энэ бусдыгаа сонсох багаас нэг чимэглэлийн авчдаг юм багш. Тавдугаар юм уу? Дөрөв бай. За, одоо дөрвийг тайлбарлаарай. Манай хоёрыг тараг гурав, шоколад гурав, чихэр байхгүй, кофе гурав. Яасан мундаг юм бэ? Ингээд гоё сайн хэлсэн байхгүй юу? За, баярлалаа. За, одоо багштайгаа хамт За. Уншаарай. Одоо эдгээр бид ямар За, цээж дундаа мундаг үстэй. За, чипсээс танай эгч хэдэн сонгож өгөөч. Нэмээрэй. Дөрөв. Найм. За, алим. Таг нь хоёр. За, шоколад. 9 9 үгүй зургаа 9 9 12 За, жуус. 14 За, тараг. 9 3 8 13. За, амттан бүрээс ийм ийм хэмжээний. За, одоо тэгвэл хэдүүлээ үүнийг график байгуулж үзье. За, айл мундаг сууж байгаа гэсэн багш. График байгуулаад. За, чипснээс 8 үг сонгосон байна. Энийг хэн байгуулах вэ? Гараа өргө. За. За, чи байгуулаа. Өнгийн мөнгө аваад гараад. За, хурдан. Өнгийн мөнгө аваад. Хурдан. Тэгээд чипс бүгд сонгосон. За, дараа нь чихэр хэдэн үг сонгосныг бичье. За. Тэгээ жоохон Чипс хэдэн үг сонгосон билээ? Найм. Тэгвэл хэдэн хэдэн байх ёстой билээ? 8. Найм. Хэн засах вэ? Би. Би. Чи чи. Багийнхаа. Чихэр нэг үг сонгоогүй байна уу? Оо, тийм. Сонгоогүй байна. Бид ч зүгээр ингэж авчих. За, чи байна уу? 19. Оо, яасан бэ? За, тэгвэл багшийн асуултанд хариулахад бэлдээрэй. Дараа үргэлж за юу? За. Аль амтнаас хамгийн олон үгс авсан бэ? За, чи. Хамгийн цөөн аль нь вэ? За, чи дээр. За, чихэр. Би. За. Одоо даалгавар 6-гаа аваа. Одоо би Энэ чи яг нэг нь. Мэн. За, багшийн заавыг сонсоорой. Венн диаграм гэж энийг хэлээд байгаа юм. За, ховтой хэний бие тустай. Амтныхаа нэрийг энэ зайн ойлгосон уу? Хүний бие ховтойг нь. Энээс авч авчирч. Атом шоколад. Жүүс, тэгээд тараг, тэгээд алим алим алим. Яг чи начтай. Энэ дээр нь тустай хортой гин бич за юу. Бүгдийг юм уу? Багшаа. Энэ тавыгаас бичиж. Энэ дээр нь тустай хортойгоо. Яас. Унтарсан уу? За, чи зурж байгаа чи. За, Эрка 4 минут дутуу. 40 үсттэй энэ чинь. Тий, 4 минут дутуу. Явшаа..